Баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөр хөдөө орон нутагт хэрэгжиж эхлээд баггүй хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд төслийн багийнхан Монгол орны өнцөг болон бүрт очиж үйлдвэрлэл явуулж буй жижиг дунд бизнес эрхлэгчтэй уулзаж тэдний цаашдын зорилго болоод тулгамдж байгаа асуудлуудын талаар ярилцаж санал бодлыг нь сонссон юм. Энэ хүрээнд бид Говь Алтай аймгийн 9 булаг суманд үйл ажиллагаа явуулж буй Харгантын өнг хэвлэлийн үйлдвэртэй танилцлаа. Тус хэвлэлийн үйлдвэр 2011 онд байгуулагдсан бөгөөд одоогоор 3 ажилтнтай үйлдвэрлэлээ явуулж байна. Харгантын өнг хэвлэлийн үйлдвэрийг үүсгэн байгуулагч Мөнх Эрдэнэ Улаанбаатар хотоос шилжин очиж аавынхаа нутаг болох Говь Алтай аймагт ажиллаж амьдраад 4 жил болжээ. Түүнд дотны найз нь орон нутагт үйлдвэрлэл явуулж цайхан амьдрах боломж байгаа талаар анх зөвлөсөн гэдэг. Энхүү тэрбээр найзынхаа үнэтэй зөвлөгөөн дээр түшиглэж сум хөгжүүлэг сангаас 20 сая төгрөгийн зээл авч тоног төхөөрөмж авснаар үйлдвэрлэлээ эхлүүлжээ. Өдгөө Мөнх Эрдэнэ бүх төрлийн хэвлэлийн үйлчилгээг цахиалгын дагуу хийж үйлчилж байна. Түүнчлэн хүүхдийн сэтгүй хөгжүүлэг цаасан наамал тоглоомыг удахгүй зах зээл нийлүүлэхээр зэхэж буйгаа дуулглаа. Энэхүү тоглоомыг зохион бүтээхэд зураг төслийн тооцоолыг наривчлан гаргах ёстой байдаг бөгөөд 3-4 хоногт их цаг урыг нь гаргадаг аж. Харин бэлэн болсон бүтээгдэхүүнийг хүүхэд 2-3 цагийн дотор эвлүүлэх боломжтой гэнэ. Сэтгүү хөгжүүлэх уг тоглоомыг хүүхэд эвлүүлэн тоглож сурсанаар оюун ухаан нь хөгжихийн зэрэгцээ төвчээртэй сууж сурах дадлыг олж авдаг байна. Цаашид тэд бүх төрлийн гэрлэн самбар хийхээр төлөвлөж загвараа гарган туршиж байгаа аж. Сүүлийн жилүүдэд залуус орон нутагт ажиллаж амьдрах хүсэлтэй болсон нь сайшаалтай. Энэ л хүсэлтэй хөтлөгдөж найзынхаа зөвлөгөөг дагаснаар аавынхаа нутагт үйлдвэрлэл эрхэлж буй Мөнх Эрдэнийн цаашдын ажил хөдөлмөрийн зам дардан байх болтугай. Шин санаа содон шийдэл агуулсан олон төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж биднийг угтаарай. Сонсогч та бүхэн яг одоо Баялаг бүтээгдэхүүн сэтгүүлийн 2015 оны 2-р дугаарыг сонсож байна.